Смарт хоол гүйцэтгэлийн хэрэглэгч болоод сар бүр 3 гигабит дата бэлгэнд аваарай. Би өгсөө. Зорч. За, үзэг ширхэм та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 6-ны өдрийн 5 гараг, мегмар гараг. Улсын нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг 1 минут болсон байна. Үзэгч та бүхэн цагаа тааруулаад дэлгэцэнтэй ойрт цуугаарай. ТВ телевизийн 1-р сугараад FM 103.6 дэлгүүрийн цаг мөчт Монгол Коммент нэвтрүүлгийг орон даяар шууд хүрэхэд бэлэн байна. ТВ-с Mongolia page live хэлбэрт Монгол Коммент нэвтрүүлгийг дэлхийн өнцөг булан бүртэл онлайн түгээхэд бэлэн байгаа. Лайктаар нэгдэн бидний нэвтрүүлгийн туршид сан сэтгэлдээ цензургүүлгэх боломж байна гэдгийг үзэгч та бүхэндээ тодотгоод уламжлая. За өнөөдөр мэдээллийн тэргүүлэгч вебсайтуудын нүүр утсыг чимсэн гол мэдээллүүдийг үзэгч та бүхэндээ санал оролцоотойгоор ярилцъя гэсэн бодол байна. За өнөөдөр юун түрүүнд бас одоо бидний ажиллаж хөдөлмөрлөж байгаа мэрэгжлийн салбар маань, үндэсний сэтгүүл зүйн салбар маань үүсч анхныхаа эхлэл суурийг тавьсан түүхэд 105 жилийн ой болж байна. Тэгээд энэ салбарт ажиллаж байгаа сэтгүүлч мэрэгжлийг эзэмшихээр суралцж байгаа дүүнер өмнөх одоо бидний багш нар мэрэгжил нэгтээ андууд за энэ сэтгүүл зүйн салбарт ажиллаж амьдарч байгаа бүх хүмүүстээ ямарч байсан түүхэд энэ 105 жилийн он яруу алдарт бадрангуй сайхан баярын мэндийг хүргэх нь зүйтэй байхаа гэж тийм үү? За бүгдээ баярын мэнд хүргэе. За чамч гэсэн. За ямар хуу сонирхтой байна уу? За янз янзын сонирн байх шиг байна дөө. Сонин содонгоос нэг гоё багцлаач хөө. Ярьж хөөрмөр асуудалч өнөөдрийн туршид бол нэлээ их л байх шиг байна. Зөвхөн ер нь сүүлийн үе жоох улс төр идэвхч юу яа? Улс төр идэвхч байна. Нөгөө 33 32 гэдэг юм чинь бас яригдаж байгаа юм уу? Тэгээд Эрдэнтийн асуудлыг дагаад багнуур гэдэг нэг асуудал босч ирж байгаа шиг байна. За хэд хэдэн мэдээллийг өнөөдөр үзэгч та бүхэнтэй онцолж дуулгана. Нэгдүгээрт нь Өмнөд Африкийн Стандарт банкнд уулын байжуулах Эрдэнэт үйлдвэрээс 2011 оны 12 дугаар сард 12 сарын дунд үеэр тухайн үеийн төрийн өмчийн хорооны дарга удирдлагуудын албан ёсны гарын үсэгтэйгээр очсон хүсэлт нийтэд ил боллоо. За орчуулагдаж амжаагүй байна. Энэ мэдээлэл дөнгөж түрүүхэн одоо Монгол Коммент нэвтрүүлэг эхлэхийн өмнөхөн миний бас хувь чатаар ирж байна. За мэдээллийн цахим сайтууд одоо бичиж нийтлээд эхэлж байгаа орчуулаад тавьчих байх. Надад бол одоо хил усны боловсрал мэдлэг тааруулах ч гэсэн хэний гарын үсэг байна вэ хингээд бичсэн байна уу гэдгийг бас харахад мэдгэдэхэр ийм зүйлсүүд харагдаж байна лээ. Энэ асуудал нэгдүгээрт нэлээд өндөр дэшээ явуулаа. За Улаанбаатар хотыг үндсэндээ сүүлийн 40 жил гал алдуулахгүй чирж явж байгаа ганц уурхай болох Багнуурын уурхай үндсэндээ төрийн эзэмшлийн 75% нь хятадын мэдэлд очиж байгаа гэсэн ийм мэдээлэл бас өнөөдөр захим сүлжээнд нэлээд идэвхтэй явж эхэлж байна. За энэ бол үнэний ортой үндэслэлтэй мэдээлэл боллоо гэдгийг баримтжуулж баталсан их сурвалжууд бас хэвд мэдээллийн хэрэгслүүдэд тайлбар мэдгэл өгөөд эхэллээ. Багнуурын уурхай үндсэндээ 100% хятадын мэдэлд очлоо гэдэг ийм асуудал өнөөдөр бас өнөөдрийн хүндүр хурц сэдв болж яригдж байна. За ардчилсан нам дотоод сонгуулиа явуулаад эхэлсэн улсын хурлын гишүүн ерөнхий сайд асан амар жаргалыг, улсын хурлын гишүүн нийслэл Улаанбаатар хотын захирагч асан Баттүүлийг, за улсын хурлын гишүүн асан гончигдорж гэдэг нэр бүхий одоо намын лидер гэж яригддаг хэд хэдэн улсуудыг бас энэ дотоод сонгуулиас хасах тухай ийм асуудал яригдлаа гэж байна. За энэ мэдээлэл үндэслэлтэй үгүй юу гэдгийг их сурвалжаас тодруулахад бол зөвхөн энэ улс төрчдийг биш нийтдээ ардсан намаас 123 хүнийг ийм чагсаалтанд оруулаад зэгцлэх асуудал яригдж байгаа. Намын үйл ажиллагаанд оролцдоггүй байх хүмүүс, намын татвар хураамжийг төлдөггүй гэсэн ийм үндэс шалтгаануудыг ярьж байна лээ. За магадгүй одоо өнөөдөр эрх баригч нам гадаад орчинд одоо юу гэдэг имиж муу харагдаж байгаа энэ үед сүрэг хүчин болсон энэ улс төрийн хүчин бас одоо юу гэдэг ард иргэдээс оноо авах ш оноо алдах ийм үйл ажиллагаанууд явагдаад эхлэвдэ гэдэг ийм мэдээллүүд бас байна. За энийг одоо юу гэдэг энэ улс төрийн акулуудын үйл амьдралыг бий дүгнэж байгаа юм биш. Өөрсдөө ерөнхийдөө улс төрийн хүрээнийхэн бичиж яриад эхэллээ. Улс төрд одоо 3 дахь хүчний орон зайд ажиллаж байгаа бас нам эвслүүд бас энэ талаар дуугараад эхэлсэн байсан шүү. За иймэрхүү асуудлууд ерөнхийдөө өнөөдөр яригдах юм болов уу? За хууль хяналтын байгууллага, авилгатаа тэмцэх байгууллага чиглэлээр энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгжлийн байгууллагууд хэд хэдэн ноцтой хэрэгүүдийг илрүүлж шалгасан бай. Улсын хурлын гишүүн, Монгол улсын ерөнхий сайд асан одоо гадаадад одоо элчин сайдаар ажиллаж байгаа Санжийн баярыг эргүүлэн татах тухай асуудал яригдлаа. Жаслын Батгүй нарыг бас одоо тусгаарлан шалгах ийм шаардлага байна гэдгийг бас авилгатаа тэмцэх газрын дэрэгдэх олон нийтийн зөвлөлтөөс нийтэд мэдэгдчих боллоо. За ерөнхийдөө ийм асуудал бол их байгаа. Аль болох одоо товч өгөө тодорхой иргэд үзэгчдэд хэрэгтэй асууж байсан тэр хариултанд нь онсон мэдээллийг өгчихсэн л гэдэг тийм бодол зорилго байна дааг. За, өөрөөр хэлбэл Монгол Комментэд нэгдэцгээе. За, гэрэлтэй гэгээтэй сайхан мэдээллийг Times цэгийн сайт Гоё Монгол болонд онцолсон. Монголын 3% ЮНЕСКО бүртгэж батламжиллаа. За, манай улс 2017 онд 3% ЮНЕСКОд бүртгүүлсэн. За, Дорнод аймгийн нутагт орших дагуурын ландшафтыг дэлхийн байгалийн өвийн жагсаалтад
уул аваа тахих Монгол зан үйл өвийг соёлын бит бус чагсаалтад Данжуурын боржгон чулуун гэрэлт хөшөөг ЮНЕСКОгийн дэлхийн дурсамж хөтөлбөрийг баримтлах өвийн чагсаалтад бүртгүүлжсэн. За тэгвэл эдгээрийн батламжийг гардуулах ёслол өнөөдөр гадаад хэргийн яамд болсон байна. Ёслолыг нээж гадаад харилцааны сад Цогтбаатар өөрөө үг хэлж за ингээд Монгол түмнийхөө үх түүх, ёс уламжлал, зан заншлыг дэлхийд одоо хаач алхаж байхдаа энэ бол цэвэр Монгол үндэсний минь одоо юу гэдэг ЮНЕСКОд бүртгэгдсэн өв соёл шүү гэж ам бардам хэлэх хэрэгтэй боллоо. За үүний ардаас бас яригдж байгаа хэлэгдэж байгаа олон асуудал байгаа юм байна. Босоо Монгол бичгийг бас бүртгүүлэх асуудал яригдж байна. За одоо нөгөө сүүлийн үед бас нэгэн олонний анхаарлын төвд ороод байгаа энэ нүүдэлчдийн соёл зан заншил өв уламжлалыг харуулсан Монгол гэр гэж юмыг бас одоо яах вэ гэдэг асуудал бас энэ эрдэмтдийн төвшөндөө яригдж гин гэдэг мэдээлэл Times цэгийн дээр байна. За ингэжсэн чи Go-Go-ийн сайт бас өнөөдөр олонний сэтгэл оломгүй далаа гэдгийг илтгэсэн нэг сайхан мэдээллийг нийтэд хүргэж байна. Их нутгсан эргэлтийн хэсгийг залуус сайн дураараа засварлаад үндсэндээ дуусах шатанд орж байгаа мэдээллийг ботоо сурвалжлагаар хүргэлээ. Хонж ажиллаж байгаа юм байна. 24 цагаар энэ залуучууд их нутгсан энэ эргэлтийн хэсгийг засварлахад хүч хөдөлмөрөө оюун санаагаа хөрөнгө мөнгөө бүх зүйлээ зарцуулан зориулан ажиллаж байгаа юм байна. Ийм болсон шүү нөхцөл байдал нь ийм байсан шүү. Ийм байсан шүү. Одоо мэдээж хэрэг тэн дээр чинь шатан дээр шат давхарлахгүй шүү дээ. Цонхон дээр цонх нэмж наахгүй. Байга орчин нөхцөлийг нь будаад л ингэ болоо юу гэдэг ийм асуудал яригдж байна лээ. Битгий бие биенийхээ өөрсдөө хийгээгүй бол бие биенийхээ хийж байгаа үйл ажиллагааг нь харлуулж гутаа найзуудаа энэ залуучууд хиндэж үргүй юм аа. Зүгээр одоо юу гэдэг сайн санаа, сайхан сэтгэлийн одоо үндсэн дээр эвсэж нэгдээд ингээд явж байгаа маа. Өнөөдөр бас нэг сошиалт нэг юм ярьж байлээ. Нэг юм нийгмийн хариуцлагын хүрээнд гэж хэлээд нэг юм сайн үйлсийн аянаар оноо авах гэсэн юм залуусын давлага газар авлаа энэ гэж. Энэ бол хүсвэл хэн болгоныг хийж болох ажил шүү дээ. Тэгэд хийж чадаагүй бол та зүгээр л одоо тэр гарвцаа майжаад юм уу тэр компьютерийн хард гоё чимээгүй сууж ивэл эн чинь бас нэг ялангуяа ирчүүдээс бол гарах гоё зам байгаа юм. 24 цагаар ажиллаж байгаа. Тэртээ дэргүй энэ зай талбай нь энэ шүү дээ. Энийг өргөдөх биш шүү дээ. Улс нь өргөдгөж чадахгүй байгаа байхгүй. Шатан дээр шат давхарлахгүй байхгүй энэ чинь. Байга орон зайг нь л арай аятайхан тогтоо тухтайхан болгоод өгчих гэж байгаа л энэ залуучуудын үйл ажиллагаа юм байлээ. Би бол энийг бүр анханаас нь тууштай дэмжсэн. Тэгээд одоо өмнө нь ямар байв, одоо ямар байв гэдгийг нь харьцуулсан зургуудыг л хар. Энэ бол хүний хөдөлмөр шингэж байгаа шүү. Хөдөлмөрөөс гадна сэтгэл шингэж байгаа ажил шүү. Тэгээд энд бол цаашдаа бас Монголын ирээд болсон мянган бяцхан багчууд яг л энэ үе таалгаар эцэгтэйгээ уулзах бах. Тэр энэ дээр бол бас залуучуудыгаа бас гоё нэг нэгэ дэмждэг байгаасаа гэдэг үүднээс Go-Go мэдээллийг онцолж байгаа. За сая нөгөө мүзээ үтсэн. Энд чинь 8 дуусан тий. 3 сарын 1-ээс 8-ны хооронд 7 хоногийн хугацаатай музей нээлттэй хаалганы өдрөлөг гэж ямиг боловсрол соёлын спорт яамнаас санаачлан зохион байгуулад за иргэд маш ихээр очирлоо. Музей үзэх хүсэл сонирхол нийслэлчүүд төдийгүй орон нутгийн бүх иргэдэд их өндөр байдгийн байна гэдэг асуудал яригдсан чинь цогцлмаа сайд өнөөдөр мэдээлэл гаргаж байна. Музейг жилд нэг удаа биш улиралд нэг удаа үнгүй үздэг байхаар зохицуулъя гэсэн ийм санаачлагыг өнөөдөр ярьсныг чухал цэгмийн сайт онцолсон байна. Салбарын сайт энэ 3 дугаар сарын 1-ээс 8-ны өдрүүдэд музей нээлттэй хаалганы өдрөөр үндсэндээ хэдэн мянган ингээд тоонуудыг тавьсан билээ. Иргэд за тэдээс хэдэн мянган бага насны хүүхдгээд ингээд насны ангил дээр нь гаргачихсан энэ мэдээлэл байна лээ. Тэгээ жилд нэг гэдэг бол хангалтгүй юм байна. Улиралд нэг удаа байя. Улиралд нэг удаа байх юм бол ядаж ачаалал оочор дугаарлалт нь бас зэгцрээд явчих юм байна гэдэг ийм санал гарч байгаа юм байна. Тэгэхээр иргэд бид төрийнхөө түүх, үндэснийхээ ёс уламжлал, зан заншил бүх одоо үнд баялагийг агуулж байгаа энэ соёлын одоо үнд өвөдтэй улиралд нэг удаа үнд төлбөргүй танилцдаг байх нэ гэдэг мэдээллийг чухал онцолсон чинь дөргөө цэгийн сайт өнөөдөр өчигдрийн нөгөө яригдсан сэдвийн чинь үргэлжлэлт болоод Оросоос худалдаж авахд үзүүлдэг татварын хөнгөлтийн хэмжээг 2 дахин нэмэгдүүлэх шийдвэр гарч байгааг онцолж олон нийтэд дуулгалаа. За энэ бол өчигдөр бидний зүгээс ярьсан асуудал дээр орхигдсон нэг хүн сэдв байна лээ. Оросоос худалдаж авж байгаа иргэн 10 ч байна уу, 20 ч байна уу, 1 ч байна уу, 2 ч байна уу Оросоос худалдаж авахдаа төрөөс татварын буцаа олголтыг ганцхан удаа авах хэрэгтэй байдаг. Энэ буцаа олголт нь одоо 10 саяын урьдчилгаа төлсөн байр байна уу, 100 саяын байр байна уу, за одоо тэрбумын байр байна уу хамаарахгүйгээр 3 сая хүртэл төгрөгийг л нэг удаа буцааж олгодог байсан. Одоо бол энэ мөнгийг 2 дахин нэмээд 6 сая төгрөг буцааж олгохоор болж байгаа ийм асуудал дөргөө дээр яригдлаа. За тэгээд энэ хуулийн төсөл батлагдаад явхаар бас олон иргэдийн амьдрал ахуйд нь нэмэр тус үзүүлэх юм боломж олцоо бүрдэх байх гэж л ингэж ойлгож харж өнөөдрийн онцлог мэдээнээс би бас гоё мэдээ гэж ингэж тодтогж байгаа юм. За нэг 80 сая төгрөгөөр 2 өрөө байр авж байгаа залуу улсууд 6 сая төгрөгийн татварын буцаа олголтыг авчихад бол үндсэндээ галтгооныхоо тавилгыг хийлгэх чинь, үүднийхээ хувцсны шкавыг хийлгэх чинь,
За галтгоонд одоо ширээ сандал аваад тавьчихна. Болоод одоо зурагтын тавиур хийчихнэ гэж 6 сая төгрөгийг яг эвтэйхэн зөв зохистой зарцуулах юм бол нэг айл үндсэндээ бараг ер нь тавилга төхүүлчих шахуу ийм хэмжээний мөнгө учраас төрийн зүгээс за татварын байгууллагын зүгээс энэ сангийн яамны зүгээс ард иргэдэд олгож байгаа бас их хайтайхан боломж юм уу гэж. За иймэрхүү асуудлууд ерөнхийдөө өнөөдөр бас одоо юу гэдэг юм бас нэг гэрэлгэгээтэй мэдээлэл болж яригдлаа. Миний өгсөн сэтгэлдээ зэгслээд ирэх юм бол өгсөн өнөөдрийнхээ асуудлууд руу яг нөгөө тодорхой мэдээллүүд рүүгээ орё гэсэн бодол байна хөө. За сэтгэл уншөө. За бизнес болоод өргөн хэрэглээний бараа нэмэгдээд байна. Бензинээс болоод гэж хэлсэн бизнес биш. За та хоёртой ажлын өндөр амжилт хүсье. Монголын сэтгүүлчдийн өдрийн баярын мэндийг давхар хүргье гэсэн байна. Баярлаа. За манайхаар кириллээр бичээ уншихад амар шүү дээ гэсэн байна. Орой минь төвсгөлийн тэр явдаг эргэтэн гараад үнэхээр ой гутлаа гэсэн байна. Замын үүдийн автотеврийн газрыг хятад эзэнтэй болж байна л гэсэн байна. За ямар нэгэн баримт нотлохоо байвал явуулчаарай. Булган аймагт гарсан шүлхийн өвчнийг ойн байцаагч Эрдэнэчүүлэн 20 гаруй машинаар өдөр шөнөгүй мод хулгай хийж зөөж байхдаа тараасан байх магадлал өндөртэй байна гэсэн юм сэтгэл ирж байна шүү. За сэтгэлдээ та бүхэн бас эзэн нь болоорой. За сайн байна уу хоёроо пүүж энийг заавал уушаад өгөөрэй. Өнгөрсөн юм бараг 15-30 минутын орчим туул тоосгон био чиглэж явж байсан автобусанд буян тухайн 1-р буудлаас тус автобусны дунд хаалгаар орж суусан цэнхэр дээл өмссөн 30 орчим насны залуу автобусан сууж явсан хөгшин хүнийг учир битүүлгээр зодож хүнд гимтээсэн тул харсан мэдсэн хүн байвал холбоо өрнө үү? Утасны дугааруудаа бичжээ. Тэ автобусанд яахаар хөгшин хүн зодоо явчихлаа. Харин тийм байна. Тэгээ тэр хүн зодчод бас хайгаал яваад байгаа юм. Монголын хамаг ашигтай мөнгө болдог болгон хятадын мэдлэлд ороод байгаа юм биш үү гэсэн байна. Эхний засгийн төрхийн дугаарыг өгөөч гэсэн байна. За эхний засгийн төрхийн дугаарыг өгөөч гэдэг. Одоо манайх ч одоо лавлах газар биш шүү дээ. Та лавлах руугаа уцлаад энийг бас асууж байна. Эмнэлгийн дугаар муугаар бол бидэнд алга л да. За татварын ерөнхий хуулинд гадаадын хөрөнгө оруулагчийн ноогдол ашигын орлогоос 20% татвар авдаг байсныг 5% болгож бууруулсан заалт орж байгаа төсөлж явж байна. Үүнийг эсэргүүцэх хэрэгтэй байна гэсэн байна. За айлгуултаа тэмцэх газрыг шахаж шаардаж ажлыг нь эхлүүлж чадсан баасанда баяр хүргье. Ажлын амжилт хүсье. Бүү шантраарай л гэсэн байна. Орой минь хоёроо энэ хуралдаа суудаггүй улсын хурлын гишүүд болон их хурл иргэдийн хурлын төлөөлөгч нарын хуралдаа яаж сууснаас нь шалтгаалan тойрогтой ажиллах гээд авдаг мөнгийг нь өгдөг болчвол эрт сайн бүрдэх юм биш шүү гэсэн байна. За газ татваргүй болсон, нөөтийн буцаа олголтгүй болсон гэх юм аа үнэн юм уу гэж байна. Сошиалор Герман эмэгтэй Монголын талаар бичсэн пост их явж байна. Үүний талаар ярьж болох уу гэж байна. Ашигт молтомлын ордуудыг зараад байгаа хүмүүсийг шалгаж арга хэмжээ авъя. Авилгалтай тэмцэх газрыг шахаж шаардаж ажилласанд баярлалаа. Засвар хийсэн залуучуудаа баярлалаа. Амьдралд нь сайн сайхан бүхний хүсэн өрөөё. За залуучуудыг ажлын байраар хангаач гэсэн байна. За байрны мөнгөн дээр гардаг төлбөрийг зохицуулмаар байна. Кабелийн төлбөр төлж өж давхар мөнгө төлөгдөд байх юм аа гэсэн сэтгэл төржтэй. За ингээд яригдтал өнөөдөр бас ноцтой нэг асуудал гарч ирлээ. Юу гэхээр зэрэг энэ хэрвээ би Эрдэнэ төлбөрийн 51% ямар нэгэн байдлаар оролцоотой болвол 2461 дугаар ангид би өөрийн биеэрээ очно гэж мэдгдсэн. Төрийн өмчийн хорооны дарга гарсан үндсэн хуулийн цэцгийн гишүүн сугарын стандарт банкнд илгээсэн захидал хил боллоо. Одоо яаж хилээд оролцоогүй байхыг би мэдэхгүй байна. Эрдэнэ төлбөр ХКК гэдэг ингээд Орос англи хэлээр толгой гаргаад энэ захиа яг бүр ихээрээ дард цэцгмээ сайтаар гараад ирсэн. За энэ хүний гарын үсгийг хар. Энэ тамган дээр сугар гэд бичсэн гарын үсэг байна. Энэ өөр сугар юм уу? Эсвэл таны нэрийг ашигласан юм уу? Эсвэл нөгөө сугарын гарын үсгийг дуурайлгацсан юм уу гэдэг асуудалтай цэг атах хэрэгтэй болж байгаа. Өөрөө мэдгдсэн шүү дээ. Эрдэнэ төлбөрийн тууцын даргасан, төрийн өмчийн хорооны даргасан, одоогийн үндсэн хуулийн цэцгийн гишүүн сугар. Стандарт банкнд илгээж байсан захидал өнөөдөр гарч ирж байна. Энэ захидалд Эрдэнэ төлбөрийн тууц болон хувьцаа эзэмшигчдийн ямар ч тогтоол үйлдвэрийн эрхийг захирал ган зөргийн эрх мэдэлд хязгаарлалт хийхгүй гэдгийг Эрдэнэ төлбөрийн тууцын даргын хувьд би баталж байна гэж бичсэн. Өөрөөр хэлэх юм бол ган зөрг Эрдэнэтийг альж банкнд аваачаад ямар ч процент тавихад хинч саад болох ёсгүй шүү гэдгийг тухайн үеийн төрийн өмчийн хороонд дарганд батлаад өгсөн байх юм. Тэгэд энийг одоо миний гарын үсэг биш ээ гэж хэлээд ийм шийдвэрийг би гаргаагүй. Ийм зүйлийг би тэр стандарт банк руу явуулаагүй. Хэрвээ тэгсэн бол тэр 20 анги руу чинь би өөрөө алхаад очно гэж мэдгэж байгаа хүн нэг тайлбар хэлэх баг. За энэ мэдээлэл үндэслэлтэй болж байна. За манайхан ч одоо ерөөсөө үнэн төвөгт болсон. Юм болгоныг нэг эвлүүлэх гэдэг болсон шүү дээ. Одоо 60 тэрбумаас жоошо гаргаж ирсэн баримт болгоныг эвлүүлэх гэдэг болсон. Үзүүлсэн нотлох баримт болгоныг эвлүүлэх гэдэг болсон. Гүтгэлэг гэдэг болсон. Би энийг болоод олон улсын толгойтой уулын мэйжуулах Эрдэнэ төлбөрийн дардс тамгатай тухайн үеийн төрийн өмчийн хорооны дарга асан хүний гарын үсэгтээ энэ баримтыг би бол хуулийн өмнө хүчин төгөлдөр баримт гэж хэлэх гэж.
За энэ үгүй бай гэж бодъё. Энэ үгүй бай гэж бодоход улс төрийн ууган хүчнийг өнөөдөр удирдах байгаа яг нөгөө галтгооныхын асуудлыг шийдэж байгаа Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн даргасан амар баясгалан шуурхай цэгийн сайт дээр юм онлайн ярилцлага байж байна. 49% Монголд авчирсан сайн гэхдээ худалдаа өгчдийн банк нэг хүнд өөрийнхөө дөрвийн сангаас хэтэрсэн хэмжээний зээл олгосноос эхлээд лойрын шинжтэй асуудал олон байна гэдэг энэ Эрдэнэтийн 49%-тай холбоотой асуудлаар ярилцлага өгсөн байсан. За энэ дээр нэг ийм асуудал байна. Энэ дээр энэ Эрдэнэт үйлдвэр стандарт банкын төлбөр төлөх шийдвэрийг арбитрийн шүүх гаргалаа. Өмнө нь бол Батхүү гэж хүн Эрдэнэт үйлдвэр болон зарим албан тушаалтны гарын өсгийг хурамчаар дуурайлган зурж баталгаа болгон зээл авсан гэж ойлгож байсан. Гэвч стандарт банкнаас авсан зээл Эрдэнэт үйлдвэрийн дансаар дамжин Just компани руу гарсан тодорхой болж байна. Энэ асуудал Монгол Ардын намын нэр хүндэд муугаар нөлөөлж байгаа юм шүү гэдэг ингээ асуусан. Энэ хүн хэлж байгаа. Хууль хяналтын байгууллага шалгаж тогтоогоод хуулийн дагуу асуудлаа шийдээсэй гэсэн байр суурьтайгаа манай нам олон зуун мянган гишүүнтэй тэдний дотор сайн нь муунч бий. Айл гэрт хүртэл хүүхдүүд нь янз бүр байдаг. Түүнтэй адил зүйл Монгол Ардын намын нэг гишүүн хил аманд орооцолдож хэрэг төгт холбогдлоо гэхэд намын нэр хүндэд сайнаар тусахгүй лав тэглээгээд Монгол Ардын нам хууль зөрчсөн асуудалд орсон хүмүүсийг өмөөрч хаацаалахгүй. Ардын нам Монгол улсын ууган нам бас ирэх барьж байгаа нам тиймээс илүү хариуцлагатай илүү ёс зүйтэй байж бус намд сайнны мандат болох учиртай гэд ингээд энэ хэрэг дээр 51-49% дээр оролцсон намынхаа нөхдүүдэд хариуцлага тооцно гэж мэдгдсэн. Тэр энэ юу гэсэн үг вэ? Нам чин та бүгдэд хийгээгүй хэргийн чинь төлөө хариуцлага тооцох асуудал яриад байгаа юм шүү. Одоо та нарыг эхлээд ард иргэд гүтгсэн болсон. Та нарыг гэж чинь нэг 4-5 нөхөр байгаа шүү дээ. Тухайн үеийн ерөнхий сайд асан Санжийн баяр, тухайн үеийн Эрдэнэт үйлдвэрийн даргасан гам зөрөг, тухайн үеийн төрийн өмчийн хорооны даргасан сугар нэг хэдхэн хүн л байгаа. Эхлээд иргэд ингээд гүтгэн гүжирж гэсэн сүүлдээ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд үндэслэлгүй нотлох баримт гэж юмыг хууль бусаар олон нийтэд үзүүлж төөрөгдүүлж ийн гэлээ. Одоо та бүгдийн нөгөө дээвэр дорн ороод халахагдаад амьдарж байгаа энэ улс төрийн чинь хүчин та нарыг гүтгэсэн болж штэ. Одоо бүр Монголд багтаж шингэх зайгүй боллоо шүү дээ. Энэ одоо юу гэдэг юм шудраг ариун цагаан мөртөө усууд минь. Энэ дээр нэг тайлбар хийхгүй бол энэ чинь бүр айгүй ноцтой асуудал үүсээд эхэлж байна. Эрдэнэтээр бол үнэхээр тоглолцсон байна гэдэг нь энэ жишээнээс харагдаж байгаа. Та нар бол улсыг чиржижсэн ганц үйлдвэрийг самардсан. Одоо улсыг нэг гал алдуучлаггүй байдаг ганцхан газар байна. Багнуурын урхаг нөгөө Эрдэнэтийн 49% дээр холбогдчихсэн нөгөө бүрв төвшингээ залуу шүүхтэр очиод хилцээд асуудал ингэ шийдэгдээд ингээд энэ төр болоо явсан чинь 100% мэдлэлтэй авсан байсныг одоо хятадуудад олох тухай ийм асуудал яригдаад эхэлж байна. Монгол гэж улс их орн цаашаа байх юм уу юу? Төсөв мөнгөтэй байх юм уу? Галтаа гэрэлтэг гэгээтэй байх юм уу? Зам харгуугаа тавих юм уу? Харилцаа холбоогоо хөгжүүлэх юм уу? Дид үтцээ шийдэх юм уу гэд олон асуудлыг чинь занглаад зөвхөн энэ хоёр уурхаа дээр байгаа шүү. Багнуур Эрдэнэт гэсэн энэ хоёр уурхаа дээр. Гэтэл энд зөвхөн л амиа харгацаасан зөвхөн хар толгоогоо хоохолсонд ийм л асуудал яригч. Бүх юм Батхүүгийн буруу боллоо шүү дээ одоо. Ганцхан Жастин Батхүү гэдэг ганцхан хүн хэргийн эзэн хингэргийн тохир боллоо. Шоронд суулгалаа. Ял идлүүллээ. Ингэжээс нь өршөөлийн хуулиар суллаа. За би Батхүүг өмөрж байгаа юм шиг. Үзэгчд бас буруу зуруугаар битээ ойлгоо. Тэг хийсэн хэрэгтэй эзэн баймир байна шүү дээ. Хизээж ганцхан Батхүү Эрдэнэтийн 51%-ийг барьцаанд тавьж тэндээс олсон 200 хэдэн сая долларыг идчихээгүй байна гэдгийг монголчууд мэдлээ шүү дээ. Одоо энэ жүжигээ зогсоох цаг нь болж байгаа юм уу гэдэг зүйлийг хэлгэсэн. Шуурхай цэгмэн дээр их сурвалжтайгаа байгаа шүү. За тэгжээд л өнөөдөр дахиад нэг салбарын сайттай холбоотой асуудал яригдл. Энэ эрүүл мэндийн салбарыг удирдахжсэн цогц цэцэг гэдэг ирхэн байна. Яг нөгөө нийгэмд ямар асуудал сезон болж гарч ирж ийн тэр асуудал дээр гарч ирж тоглолт хийдэг тэндээсээ ашиг унгаж цавчдаг энэ төрлийн механизм аппаратыг илчилсэн залуу өнөөдөр орох оронгүй болчих. Байх суух газаргүй бол мэрэгчлэрээс шахагдчих. Ажиллаж байгаа салбраасаа түлхүүлчих. Мис заслын юм ч байгаа байхгүй илэгний юм чи. Илэгний БЦ-г тоолох энэ тендрийг л хууль бусаар тэр салбарын сайд асан цог цэцэг гэж юм өөртөө давуу эрх олгож авсны төлөөсөнд монголчууд илэгний Б вирусыг тоолуулахдаа хариуг нь үнэн зөв авах эрхгүй болчихж байгаа. Ийм ноцтой асуудал үүсэж байгаа. Шинжилгээ өгдөг, нөгөөдгөө тоолуулаад иргэдэг, тоолох газрын давуу эрхээр авсан газар нь үнэн тоолж байгаа худлаа тоолж байгааг нь мэддэхгүй болсон. Энэ хүү ярьж байгаа. Энэ орны амар амгалан айлтгыг өчигдөр буюу 2017 оны 8 сарын 5-ны 9 цаг 30 минутаас за энэ дээр би тавхан дахиад мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр зэрэг өмнө үзсэн хүмүүс бол дахин давтан мэдээлэл өгөх байна. Тавхан уучлаарай.
энд миний гарт бол 2017 онд эрүүл мэндийн сайд аюушийн цог цэцэг одоо хөрөнгө оруулалтын мэдүүлгээ авилгалтай тэмцэх газар өгөхдөө үлзийдэн ХХК-г эзэмшдэг жилийн орлого энэ бол үлзийдэн ХХК-г эзэмшдэг гэсэн. За үлзийдэн ХХК-гийн эзэмшил энэ бол нийгмийн даатгалтай байгуулсан гэрээгээр батлагдж байгаа. Энэ бол аллерги мэд 2014 онд байгуулагдсан ийм арьс харшлын чиглэлийн эмнэлэг байгаа. Энийг та бүхэн вебсайтаар нь ороод үзэж болно. Аллерги мэд тоолох ийм шинжилгээнд 4 энэ үлзийдэн гэж компаниар дамжаад элэгтэн Монгол үндэсний хөтөлбөрт одоо шууд холбогдож байгаа. За үүний учир шалтгаан нь болохоор зэрэг элэгтэн Монгол үндэсний хөтөлбөрийн нэвтрүүлэлт онцлогооны аяны хүрээнд элэгний С вирусыг тоолох ийм шинжилгээнд 4.9 тэрбум төгрөг өнгөрсөн жил улсын хурл маань баталж өгсөн. За энэ цог цэцэг сайдын одоо шунхайн сэтлэр энэ элэгний С вирусыг тоолох шинжилгээнд зарцуулагдах мөнгөнд гараад үрэх гэсэн шунаг сэтгэлийн улмаас энэ элэгтэн Монгол хөтөлбөрийн нэвтрүүлэлт онцлогооны аяны одоо энэ маш олон алдаа бүртгэгдүүлсэд байна. Энийг та бүхэнд би баримтаар танилцуулъя. За эхний баримт 2017 оны 6 сарын 16-ны энэ албан тооп байна. Энэ албан тооп бол эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газрын тэргүүндэд дарах алтан хуягаас одоо аймаг дүүргийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтэс ингээд явуулсан нийгмийн даатгалын ерөнхий газраас албан ёсоор тэвэл сорт зөвл ихтэй байна. За энэ үсэн хүүхдээ зэрэг аллерги мэд эмнэлгийн лаборатори одоо энэ арьс харшлын элэгний чиглэлээр нэг ч удаа өмнө эмчилгээ хийж үзэж байгаагүй, шинжилгээ хийж үзэж байгаагүй ийм лаборатори Монгол улсын элэгний одоо С вирус тоолох лабораториудаас шилдгээр шалгарч улс орон даяар сорц тээвэрлэх эрхээ хүлээн авсан байна. За ингээд энийг яг бүрэн ихээр үзүүлэх боломжгүй. Энд чинь өөрөө үндсэндээ 38 минут 49 секунд имчилэг байгаа байхгүй. Зүгээр үзэгчд сонирхчихвэл ноцтой баримт ил боллоо гэдэг энэ Facebook дээр хайлт хийхээр гараад ирэх юм билээ. Цувралаар өдөр өдөрт ингээд таслаад үзүүлэхээр энэ зүгээр ерөөсөө Монгол хүн эрүүл амьд явах баталгаа нэг үндсэн хуулиар олгогдсон язгуур ирэх чинь бүр байхгүй болсон. Тэрийг хэн хамгийн ноцтой хөндөж хохироож зүвчж ийн гэхээр зэрэг яг ингэж л иргэд таныг одоо юу гэдэг нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг тухай бүрт нь цаг алдуулахгүй ингэж л хүрэх ёстой гэж тангар хүргэсэн нөгөө цагаан халааттай нөгөө эрүүл мэндийн салбарын мэрэгжилт нь боловсон хүчнүүд тэр дундаа төртөөгөө хоршсон төсвийн байгууллагатайгаа даатгалын сантайгаа нэг морин дээр суудсан ийм нөхдүүд биднийг ингэж алж байгаа. Энэ дээр маш олон баримт яригдчихэж байгаа юм. Маш олон баримт яригдж байгаа. Би яг үнэхээр метраж нь ийм урт учраас үзүүлэх боломж алгаа гэдгийг тодтогч хэлж байгаа. Эн чин тэр С вирусыг тоолох аппарат гэдэг юм чин тусдаа өөр юм байт юм бил. Нэг ч удаа өмнө нь энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж үзээгүй эмнэлэг Монгол улсын С вирус тоосон шилдэг байгууллага гэдэг ингээд дүргэмжл авчих. Энэ нь үнэн гарсан, худлаа гарсан гэдгийг нь дэвчлэх маш олон баримтууд ингээд араараас ирж байгаа. Яг энэ эмнэлэг дээр үзсэн чинь ингэсэн дараа нь өөр эмнэлэг дээр очисон чинь энэ шинжилгээ чинь хүчингүйгээд дахиад тоолуулахад би өмнө нь эднийх дээр одоо юу гэдэг С вирус гараагүй болол өөр эмнэлэг дээр очиод гарчлаа гэдэг асуудал хүртэл яригдж байгаа. Сайд тасан цог цэцэг бас энэ дээр тодорхой байр суурь илэрхийлэх байлгүй. Үнэхээр одоо энэ мэдээлэл үндэслэхгүй бол үндэслэхгүй зүйл шүү гэдгийг хэлэх байх. Хэрвээ энэ баримт болвол энэ хүн чинь баримт татаж үзүүлээд шүү дээ. Баримт болвол энэ хууль хяналтын байгууллага бас энэ асуудал руу анхаарал хандуулж ач холбогдол өгөх байхаа гэсэн бодол байна. Ингиж төрийн эрхэнд очих гэж улайран зүтгэдгийн чинь шалтгаан энэ байхгүй юу? Яагаад энэ төрлөө өгөх гэж байгаа юм шиг баг бүгд ингэж өгөх хатан зүтгэдгийн уралдан сайд болох гэж агалалцдгийн сайд болохын тулд намд яах гэж тэгж олон зуун саяар нь тэрбум төгрөгөөр нь хандив өгдгийн яаж бүр нэг яамны жижиг газрын дарга болохын төлөө өгөх хатан зүтгэдгийн гэдгийн чинь үндсэн шалтгаанууд энэ мэтээс л гарч ирж байгаа. Ийм ачааг болцсон, ийм өөдг болчихсон нийгэмд бол хүн яаж амьд эрүүл сарвал явах вэ? За
тодорхой олон хэрэгүүд гараад л байх юм аа. Хариуцлага тооцож чаддгүй АТГ-ийг татан болох хэрэгтэй байна шүү дээ л гэсэн байна. Ашиггүй уул ургаагаа хаавал яасан юм бэ эрхэн шүү дээ. Сугар зэрэг ичгээ болсон олон дөрвчдийн Монголын төр цэвэрлэх цаг болсон гэж байна. Хүмүүс нэгдэж эмнэлгийг янзалж байгаа талархалтай. Гэхдээ энэ төрд бас байгаа нөхдүүдийг өөгшүүлж байна. Эн чинь яам тамгын газраас хийх ёстой ажил төсөөр хийх ёстой. Ингэж хийхийн оронд яам тамгын газрыг хийхэд хүргэх ажил зохион байгуулах хэрэгтэй байна л гэсэн байна. Сугар баяр нарыг эргүүлэн татаж шалгах ёстой байна. Энэ Монгол ардын намд олигтой нэг ч хүн алгаа нэмдгүүр зүй ажиллаа хийхгүй бас төсөдөөсөн бололтой дугуйхаа байлаа даа л гэсэн байна. Сугарыг өөрийнх нь хэлснээр баримтлах хэрэгтэй. Хууль завхруулж яаж болдог гэж бодчихсон олигархуудыг бүгдийг нь барьж хатуу хариуцлага тооцъё арай дэндлээ л гэсэн байна. Сугарчин чимээгүй дайсан Эрдэнэ төлбөр хятадыг болж байгаа баяр гэж мафийн толгойг татаж шүүж чадахгүй бүхэл бүтэн улс байна гэдэг харамсалтай юм аа л гэсэн байна. За уйлдаг гишүү Ганбаатар ялсан. Тухайн үеийн улсын хурлын гишүүн Ганбаатар Дубангээрээ буруу монголчуудыг сайхан бэлгээ чи алчглаа да гэж хоолой зангируулан нулимс унахад сайхан бэлэг ард түмэнд таалагдах гэж уйлаад хэрэггүй хэвтэй Ганбаа чи улс орны эрх ашиг ярихаар уйлах юм хэмээн шоолж билээ. Тахим зуусан Монгол ардын нам Арс намынхын нийжгэн лалга ташин шоолон инээлдэж Баабар хиншүү гэдэг алдарт нийтлэлээ Ганбаатар зориулан бичиж байлаа. Ганбаатар ойдлогон гэрээ яриад уйлж зогсоод хэдэн хүн ойлгосон болоо. Баяр цогтод 20 мянган хувьсагч мэдхгүйгээрээ баалуулж зээнх бол Ганбаатарын дипломоор нь баримтат кино шиг зүйл бүтээл гэж билээ. Ой толгойн гэрийг засах ёстой ийм алдаанууд байна гэж ярьсан Ганбаатар та илүү боловсралтай нэгэн байлаа. Ганбаатар аргаа барахта үндэстэн дамсан үндэстэн дамсан компаниудыг олон улсын шүүхэд гагийн шүүхэд өгийгээд улс төрчдийн инээдийг барж билээ. Өгч болох юм билээ. Ганбаатар ойдлогоо Дубан гэрэг шүүмжлээд Риотын тоогыг санхүүждэг хэвлэл мэдээллийн бүлэглэл төвчээртэйгээр доромжлуулсан. Чиний зөв байсан гэдгийг ерөнхийлөгчийн сонгуульд харуулсан. Ард түмэн ухаантай чи яллаа гэсэн байна. За хүчингийн хэрэгт холбогдсон гих гамтлагын хэрэг шийдэгдээгүй байгаа. Олон нийт үүнийг шууд хүлээн авч илт хил амаар доромжлон гадуурх явдал газар авч байгаа юм аа. Хэрв хэрэг хийсэн тогтоодвол бухимдаж болох юм. Гэвч хин нэгний амнаас сонссон баталгаагүй сурвалжинд нийтгэн нийгэм даяараа цуурч байгаа нь үнэхээр өөрсдийнх нь бухимдалд автуулж байна. Зугаа цэнгэл салтаа саамтай холбоотой сэдв яриад эхлэхээр жигтэйвэн сонсож ам дамнан цуурдаг манай энэ байдаг арай хитэрч байна гэсэн байна. За тэр сугартай холбоотой мэдээлэл чинь дөнгөж түрүү ороод ирлээ л дээ. Info Монгол цэгийн сайт дээр байж чинь Испаяр сугар нарыг шалгах ёстой гэдэг авилгатай хэмжээ газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлтөөс өнөөдөр мэдээлэл хийх үеэр нийтэд танилцуулсан байж байна. Үндслүүд байгаа юм байна. Угаасаа. Хүссэн хүсээгүй шалгагдах ийм үндслүүд байна гэдгийг хэлсэн байж байна. Одоо энэ ч нөгөө яг нэг хэрэг шийдэгдэг учраас тэр байхгүй. Төрийн эрхийг хууль бусаар авсан байх 60 тэрбумын гэмт хэрэг, Эрдэнэт уулын байжуулах үйлдвэрийг барьцаалсан хэрэг, ууд уурхаан лицензийн авилга, газрын намаа тендерийн авилга гэх мэт албан тушаалын гэмт хэрэг, сураг дасгах шинжтэй цаг алдсаар авилгатай тэмцэх газарт авилгачдад хариуцлага тооцох хугацаатай шаардлага тавих, цаг алдалгүй авилгын асуудлыг шийдвэрлэх үр дүнг дүгнэхийг олон нийтээс хүсэж байна гэсэн. Ард түмний өмч Эрдэнэт үйлдвэрийг барьцаан тавьсан этгээдүүдийг АТГ шуурхаа мөрдөн шалгаж хариуцлага тооцох үүрэгтэй. Тухайн үед ерөнхий сайд асан баяр, төрийн өмчийн орооны дараагасан сугар, Эрдэнэт үйлдвэрийн захирал асан ган зориг, очирхүү, батхүү нар нь санаатаагаар эх орносноос уралсантай дүүцгүүч хэмжээний гэмт хэрэг үйлдсэн гэж. Одоо ойлгомжтой болж эхэлж байгаа. Эх орноос уралсантай дүүцэх хэмжээний гэмт хэрэг үйлдсэн. Өөрөөр хэлбэл Монгол улсынхаа үндэсний баялаг болсон Эрдэнэт үйлдвэрийн үндсэн хувь болох 51%-ийг Өмнөд Африкийн банкнд барьцаалахдаа Өмнөд Африкийн банкыг нь Хятадын банк худалдаж авна гэдгийг мэдчихсэн хэрнээ энэ үйлдэлийг хийсэн гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэр банкыг чи Хятад худалдаад авсан шүү дээ. Тэгээ энэ өөрөө улсаас урвсан хэмжээний үйлдэл шүү гэдгийг бас энэ олон нийтийн зөвлөлд ярьсан бэл. Би бас санал нэг үе. Шалгах үндслүүд байгаа юм байна. За саяны дээр гарч ирсэн баримтыг шигсэн хуулийн байгууллагын харах баг. За өнөөдөр бас нэг асуудал гарч ирж байгаа чухал зэгмэн дээр өнөөдөр хийгдсэн мэдээлэл дээр энэ нөгөө Улаанбаатар төмөр замын хувийн нийлүүлсэн нийгэмлэг жигжид нэмаа даргаыг ялдагдагчаар татах тогтоол үлдэгдээд авилгатай тэмцэх газраас нийслэлийн прокурорт хүргэгдсэн гэсэн мэдээлэл байна гэж. Энэ сарын 1-ний өдөр цагдаагийн театрын эдийн засгийн гэмт хэрэгтээ тэмцэх тасгийнхан Улаанбаатар төмөр замын удирдах газар болоод TMHS Монгол компани байранд нэгжлэг хийсэн. Энэ нэгжлэгийг болоогүй гэдэг юм. Энэ Улаанбаатар төмөр замын нийгэмлэгийнхэн бол ийм нэгжлэг энэ төр хийгдэггүй огт тийм зүйл болоогүй хэвийн үйл ажиллагаа явагдаж байгаа гэдэг. Би бол энэ дээр бас мэрэгжилтэй үнэнчээр зүтгэж байгаа. Төмөр зам гэсэн тэр том дээвэр дор хариалагдж байгаа ивэл жирийн ажилтаа албаагчдыг бүгдийг хамруулж хэлээгүй маань. Та бүгдийн өсөх өндих боломжийг чинь
Монголын төмөр замын өнгөлөг гэрэлтэй гэгээтэй байх ирээдүгийг чинь хулгайлж байгаа дарга удирдлагуудыг чинь хэлж байгаа юм аа. Болж игэл та бүхэн өөрсдөө баримтаа гаргаад энэ мэтийн цөөхөн хідэн энэ хувалц шиг шимжээдэг энэ нам дагаж ирдэг нэг хідэн дарга нартайгаа бидэнтэй хамт тэмцэх ёстой маа. Түүнээс энэ үйл ажиллагааг нийтэд ил болгож хэлснээр бэлгээ бүжээ хоёр одоо ямарваа нэгэн ашиг онжоо юу ч байхгүй. Энэ жигжлээ маа гэдэг хүний оронд томилогдож байгаа юм алга. Үнэхээр төмөр зам руу ашиг сонирхол алга. Хитэ битээр бас ингээд доромжлуулаа суугаад юмэргүй. Миний фэйсбુક руу ингээд хуваар ингээд бүр юу орж ирж дайралт хийсэн мэс. Төмөр замд ямар ч нэгжлэг болоогүй, ямар ч шалгалт болоогүй. Чи яагаад зүгээр байж байгаа байгууллагыг дандаа хардуулж, чи юу дандаа яхаараа юм муухай юм ингэж сэтэж ирж байдаг. Нэг ч гэсэн авилгач хийсэн хэргийнхээ төлөөсийг үүрчдэг болвол эн чин цаана ус их оронд ямархуу ач холбогдолтой байх уу гэдэг асуудлыг ярьж байгаа шүү дээ. Ингээд явахаар болохгүй. Энэ сайн байна, сайхан байна гэхээр буруу тийш иргэдэг. Одоо чи битэрийн ярьсныг асуудал шүү дээ. Улаанбаатар хотод нийтийн тээврийн үйлчлэгэнд явж байгаа автобус компаниуд хийн түлшин шилждэх юм бол ер нь гоё байх нэ гэд нэг юм ярьчихсан чи буруу тавьчихсан. Энийг зүгээр л автобус компаниуд санаачлагаараа өөрсдөө хийвэл хийгээл болов л дээ. Сайн нэг бөөс хүртэй юм болсон шүү дээ. Хугацаа дууссан 140 гаруй автобусыг 160 автобусыг нийтийн тээврийн үйлчлэгээс хасгаар шийдвэр гаргалаа энэ төр гэл. Гэхдээ одоо энэ манай хот дүүргээ өдөрлөгч одоо л ажиллаж байгаа юм байна гэсэн чинь нөгөө үндсэн бизнесийн зорилго энэ байсан байгаа байхгүй. Энэ ганцхан ажил хийхдээ энэ төрөөс төсвөөс татвар төлөгчдөөс суйлж идж байгаа мөнгө. Автобуснуудыг хийн түлшээр ажилтдаг болгоход 28.4 тэрбум төгрөг зарцуулна гинэ. За эндээ судалгаа шинжилгээний ажил хийгдсэн байгаа. Үндсэндээ 30 тэрбум төгрөг. Гэхдээ болио л доо чим тийм эцтэй чинь. 100 сая төгрөгийн өртөгтэй хідэн автобус шинээр авах мөнгө юм бэ. Зөвхөн одоо юу гэдэг энэ хийн түлшээр ажилтдаг болгохын технологийн шинжилгээ хийхээсээ гадна 30 тэрбум төгрөгөөр 100 сая төгрөгийн хідэн автобус авч байна. 300 автобус авч байна. Тэг ийм хөгийн болцсон. Гэхдээ нэг л юм болж шүү, бүтчих шүүгээ ярьчаар зэрэгэл дөрөөлж авч мордол буруу тийшээ нүдчих. Тэг яамаар юм те. 30 тэрбум төгрөг гэдгийг та нар үнэхээр ойлгох. Хэдэн мянган ажилчны шүүн өдргөө зүтгэж ажиллаж байгаа ажлаасаа хөдөлмөрөөсөө хүч хөлснөөсөө улсад татвар болгож өгч байгаа мөнгө вэ гэдгийг л бодооч те. 30 тэрбум төгрөгөөр эннээс илүү хийчих тийм боломж бол залгуу. Жигтэй юм байсан байхгүй юу? 160 автобус сая үгүй тэгээ өвөл дуусж яагаад үгүй одоо тэгтээ яах вэ энэ чинь хотстаа харж байгаа юм байна. Үгүй бид нарыг л гоё автобусаар явуулах гэдэг юм байна энэ төргээ бодсон чинь үхсний үед тийм ийм л юм хийх гэжсэн юм шүү дээ. Сүхбаатар дүүргийн 7 дугаар ороо буюу 100 айлын 2 давхар цагаан байрны барилга барих эзэн худаг компани хохирогч буюу захиалагч нар 6 жил боллоо асуулж лавлаж өгнө л гэсэн байна. За энэ асуудлыг очиод сурвалжлахаар тэгээл нөгөө талаас нь хурж ирээл энэ асуудал чинь ингээд шийдвэрлэгдэг хууль хүчний байгууллагаар явж байгаамаа гэл ингээд зарга зайлхаа үүсгээл яваад байдаг нэг асуудал л да. Энэ яг 100 айлын ардталт байдаг дан байрнуудын асуудал. Тинчээ ч одоо хүмүүс нь ингээд хөөгдөд гарчихсан. Нөгөө төрөөсийн мөнгө төгрөг одоо яг чам тохиолдсон явдлууд энэ хүмүүс тохиолдолд явж л байгаа юм л да. Маш олон жил 100 айлын гэсэн нөгөө ногоо нуурийнхан байна шүү дээ. Бид нартай бас нэгдэл явж байгаа юм л да. Одоо тэгээд наад дээр чинь гэр оролтын жагсаал хийх гэж байгаа. Эсэргүүцлийн жагсаал хийн. Би бүр энийг бүр хийлий гэж бодож байгаа. Хизээ сайхан болох уу, яаж аятайхан болох уу гэхээр энэ гэр оролт амьдарч байгаа 2000 айлын 2000 иргэний эрх ашигыг ярьсан цагт л нийслэл Улаанбаатар хотор гоё сайхан болохын тухай ярьж шүү дээ. Шудраг үннийг хэлэхэд. Тэр 200 мянган гэр ороолтын иргэд 200 мянган гэр ороолтын айл өрхүүд яг өнөөдрийнхөө төвшөнд амьдарч байхад юу ч шийдэгдэхгүй. Түүхийн нүүрсээ хориодч асуудал шийдэгдэхгүй, юу ч тэнд ястаа бүр алтан жордон барьж өгөөд ч асуудал шийдэгдэхгүй. За маш олон залуу Солонгосын явах гэж зүтгэж байгаа энэ улс гамшигт нүүрлэгчсэн байна гэдгийг төрийн 76 гишүүд анхаарал таваач. Өөрсдөө бодсон 76 Монгол иргэд чинь харийн газар боол болох гэж байна шүү дээ л гэсэн байна. За шууд цаазаар аваач л гэсэн байна. Алтны бичил уурхайчдаас болж нутаг ус маань овоосон синдитсэн үндсэн цагаан шороо болж хувирч түүнийг дагаад тосоол түлш бензин сав мэтчлэн хог хөглөрөөд хоцорч байна. Салбарын сайд нь юу хийж байгаа юм болоо л гэсэн байна. За баяр сайхан бэлэг баяр цогтнор хизээ ялаа хэлэх вэ монголчуудаа л гэсэн байна. Авилгалтай тэмцэх газар Монгол ардын намыг татан болгож байж Монгол өндийх байх та нямд орж ажиллаа хийж чадахгүй сайн дураараа огцрооч яа гэж. Энэ нямд орж цаад 49% асуудал төр бол бүр өөрөө гарч ирэл ярилцлага өгöd гэдэм байлээ. 51%-ийн асуудал төр бүр таагчиг болж байгаа. Ашгуучныг чуулган завсарлах шиг боллоо нэг гişүүд шиг зургатаа гаргах. Чуулган завсарлаж гисэн байнгын ороод хуваарийнхаа дагуу хуралж байгаа шүү. Хуралдахгүй. Одоо чинь энэ харалтаа өнөөдөр ихэд энэ байнгын ороо оролцсон 5 гişүү сууж байна. Энэ нүүсимэн дээр байна нэрээ. Өргөдлийн байнгаар оролцсон. Юу хилцсэн гэж
Туул голын сав газар түүний ойр орчимд ил сайр голборлохыг зогсоодох бай. Энэ чинь нийслэлчүүд бид нар устдаа байх уу үгүй юу гэдэг ховзээний асуудлыг ярилцж хахад яг энэ байнга орооны 5 гишүүн байж байгаа. Өөр хүн байхгүй. Чуулган завсарлахаар одоо байнга орооч гэсэн завсарлах хэрэгтэй шүү дээ. Тэрэн дээр бүр яг энэ нүүс төр би мэдээлэлд байгаа болохоор бүр яг ингэ үзүүлж байгаа байхгүй. Энэ хараа. Энэ 18 оны 3 дугаар сарын 6 гэж байна уу? 14 цаг тэг 1 минут гэж байна уу? Өдөр 2 цагт орсон мэдээлэл байгаа. Төрийнхөө ажилд ингэж л хандж байгаа юм. Эсвэл бүр хоролдохгүй л байл та. Ийм хүгийн юм хийж эндээс шийдвэр гаргаж ингэж ягаар бүр болцсон дэрэг шүү. За тэр солонгос руу бүртгэлээ интернетээр авч болдгүй юм бах та гэдэг. За энэ ч бүр зах замбраагүй юм болж байгаа юм шиг байлээ. Өчигдөр манайхан сурвалжлаад үзүүлжсэн. Өнөөдөр ч бас очиж тодруулж асуулаа 10,000 орчим хүн гэж шүү. Тэгээ бүртгэлийн хурамч нь $24. Энэ юу яалаа бүжээ. Солонгос руу за бид нар бол одоо юу гэдэг яаж игээд л солонгос гарчихсан гэдэг хүслээр л алалцж байна л залуучууд. Тэнд 3-4 хоногийн өмнөөс очирлоо тий. Тэгвэл инглиш өгшөө энэ солонгос элчин сайдын яам тэрэн зуучилж байгаа байгууллагууд ерөнхийдөө нөгөө маст байгаа эрэлтэн дээр тулгуурласан бизнес хийгээд эхэллээ шүү дээ. Одоо солонгос явах гэж байна гэдэг шуумыг үүсгэж солонгос явуулна гэдэг мэдээлэл түгээж бүртгэл эхэллээ гэдэг шоу үүсгэж энэгээр зүгээр бизнес хийж шүү дээ. Бүртгүүлсэн 100 хүнээс 20 гаруул их юм байхгүй юу? Тэгээ 1000 хүнээс 200 гарна. 800 байхгүй. 10,000 хүний чи 2,000 л гарна бүжээ. 8,000 нь буцна. Би өсгөж хэлж байгаа тоош. Тэр 8,000 хүний бүртгүүлэхдээ өгсөн хураамж тэр $25 татаас бүх юм байхгүй. Хаашаа урдгийг. Иргэд зөвхөн энэ элчин сайдын яамдуудад өгж байгаа мөнгөөрөө хохирж байгаа юм биш. Янз янзын сургалтанд сууж хохирж гин. Янз янзын шалгалтуудад орж хохирж гин. Энэ дээр бол үнэхээр хяналт байхгүй чинь бас нэг төр гэж байдаг бол иймэрхүү зүйл дээр ойлголцоод явждаг байж болмоор байна шүү дээ. Олон элчин сайдын яам дээр ийм асуудал үүсэхгүй байна шүү дээ. Ганцхан солонгос элчин дээр л байж штэ энэ чинь. Бусад орн руу хэдэн мянгаараа үнэхээр ингэж одоо зүтгээд байгаа юм алга. Сүүлийн үед энэ Америк элчин бас нэлээд иргэд гороолж байгаа шиг байна. Өөр юм байхгүй байгаа шүү дээ. За метро барьяач аль 2017 оноос метротой болно гэсэн чинь хаана байна л гэсэн метро. 30 тэрбум төгрөгөөр 300 цоошин автобус аван шүү гэсэн байна. Манайх ч мэдчихэж байгаа л да. Янз бүрийн бараа таваараа чинь хэд нугалж шахдаг үлээ тийм. Ийм асуудлууд. Тэгэл энэ нийтийн тээврийн автобус шахаж байгаа асуудлаас ч болоод нөгөө хуучин засаг даргын суусыг хурлын гишүүнээр ажиллаж байгаа улаан хасартай гэж тодтогдоод байдаг Батбаяр гэдэг хүн чинь баахан бас жижиглүүлэл. Сүүлийн үед нэг л биш байсан юм а бүжээ. Нэг л ийм газм автобусны бичлэг гаргаж ирж тавиад л. Чивтэр тэрийг саашааж үзүүлээд л. Үгүй энэ ч одоо ямар олзуурхмаар юм. Энэ арын толон тардаа хаацалгаад утаа байхгүй юм. Хүү юун гоё ингэдсэн чи ард нь юус ийм л юм л явж шít. Манайсыг үнэхээр станам тавих. Станам барьцгүй хавирна гэж хэлэх юм бол. За арай дэндүү юм аа. Сонгон нархан дүүргийн дунд нарангийн 33 дугаар орооны тог байхгүй. Айлаа сарын 30 мянгаар тог авах хэцүү байна л гэсэн байна. За энэ ч ингээд тог захиргаангүй 21 дугаар зуунд нийслэлийн иргэд амьдарч байна. Сонгон нархан дүүрнээс сонгогдсон гишүүдээ сонсооч ээ. За Монголд 300 мянгаыг авах боол биш үү? 300 мянгаыг авах боол биш үү? Харин гадаадд 3 сая яваад хаан шиг амьдрнаа л гэж. За нөгөө офшорч юу болсон юм болоо? Заавал уншаарай. Улс төр уулуурхаа гэж маанагдаж байгаа хооронд Вьетнам хүмүүс даварч гүйцлээ. Энэ талаар дуугардаг гишүүн чалга байна л гэсэн байна. Улсаа худалдсан урагчдыг нь бүгдийг ингээ цаазаар аваа л гэсэн байна. Автобус компаниуд нөгөө буудал зарладаг болгоход өчнөөл мөнгө зарлаа л гэдээсэн. Тэр нь одоо хаана байна вэ гэсэн. За одоо тэгж автобусны буудлууд дээр байдаг жишээ нь цэнгэлдэг цэгүүдийг л харал та. Одоо зүгээр картны мөнгө дуусчих юм бол тэр чинь тэр карта цэнгэлдүүлж бэлэн мөнгөөр зорчгоо болцсон юм чинь. Карта цэнгэлж автобусандаа суух гэж алийг гарт талхдаг болж байна. Энэ буудал дээр байгаа болоо. За энэ дээр байгаа болоо. Бүгд байхгүй болсон. Маа карт цэнгэлэхгүй, карт цэнгэлэхгүй. Бүх ажил нь юусоо гараанасаа эхлээд хяналт багтаж байгаа. Ганц карт цэнгэлдэг түүцэн тэгээ хаалттай байнгын чоожтой байж байгаа жишээт. За чухал цэгмээ сайт Тэ инх болт гэдэг иргэн Манангийн нэр бүхий гишүүдийг хуулийн байгууллагаар шалгуулна гэдэг ийм дөнгөтэй өлсгөлтөн суултыг зарлж эхэлсэн юм байна. Тагнуулын ерөнхий газрын дарга газарт ардсан намаас элбэг доржийг баяр зогтыг алтан уйгийг зээ инх болтыг Эрдэнэтийг Монгол ардын намаас инх болтыг хүрэлцэхүйг хаян хэрваг аюур сайхан гэд ингээд Ганбаатар нарыг эх орноосоо урамсчсан төрийн эрхийг хууль бусаар авах Үүмэн самун дэгдэх гэдэг ийм хуулиудаар авилгатай тэмцэх газар цагдаа ерөнхий газарт ийм усуудыг шалгуулах хүсэлт байна гэдэг ингээд нийтэд мэдээллийг нь чухал цэгмээ сайт хүргэсэн байна. Иргэд олон нийт чинь чадлаараа энэ төрлийн эсрэг үйл ажиллагааных нь алдаа дутагдгийг засалруулах тал дээр хүч гаргаж зүтгэж
Бийсээ дэмжих итгэл сэтгэл хэрэг байна уу гэдгийг л бодмор. Мэдээ цэгмэн дээр мөнх жаргал ардчилсан намын үндэсний бодлогын хороо 123 хүн ротацид орж байгаа гэдэг мэдээллийг өгсөн байна л. Ямар усууд байгаа ингээд энэ Батүл энэ байна. Батбаяр сайхан бэлэг, Батүл Тэмүүжин, Дорилогж, Амар жаргал, Отхүү, Инх тайван гих мэт 123 хүн ротацид орж байгаа гэдэг. Мэдээ цэгмэн дээр ярилцлага дэлгэрэнгүй байж байна. За нөгөө полит цэгмэн сайт 13 настай охины чинь хэрэгт албан ёсоор очир төвийн эзэдийг хариуцагчаар татж ийн гэн. За одоо нэг энэ төр хууль хяналтын байгууллага ялангуяа авилгатай тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага ажил нь аятайхан болж эхэлж байгаа шиг байна. Ард иргэд бол та нарт итгэж найдаж байгаа. Шийдвэр захирамжийг нийтэд мэддэгдээрээ. Аж ахуй нэгжүүдийн авто зогсоолын үн жолооч нарыг бохимдуулж байгаа асуудлаар олдоо сурвалжлага хийсэн мэс. Одоо энэ зогсоолууд чинь хүссэн мөнгөө нэгдэг боллоо шүү. Би 20 мянган төгрөг нэхээ зогсож исэн бичлэгийг үзүүлсэн шүү баримттай. Хот дүүргийн удирдлагууд хариуцж байгаа мэргэжлийн байгууллагууд нь ажил үйлчлэгээ сайжруулаач гэдэг талаас нь энийг хэлж байгаа. Халаасны хулгайн гэмт хэргийн удмаас жилдээ Монголд 7500-аас 800 орчим гар утас алдагддаг гэж. Үнэхээр хулгайч сүрүүлж байгаа байхгүй. Бүх төвс чи 8000 утас алдагдаж байна. Өдөрт хитүү. Амар гоц. Одоо энийг яах вэ гэхээр зэрэг энэ хулгайтай тэмцэхгүй юм. Энд ч угаасаа тэмцээд хуйланч болдгүй юм байна. Хүн хүчнээ өвдөж болдгүй юм. Хулгайгаар ирсэн утсыг зарж болсуулсан нөхдүүдтэй л тэмцэе гэж. Энийг шууд одоо эрүүгийн гэмт хэрэгт тооцоод ингээд одоо бусдын эд хөрөнгийг зүү бусаар авч захиран зарцуулсан ингээд энэ уг нь хээрээс олсон төрөвчин доторх мөнгийг хүртэл тэр иргэн олсон эзэн өөрөө зарцуулах эрхгүй гэдэг юм шүү дээ хууль нь. Энийг хэрэгжүүлэх тал руу цагдаагийн байгууллагаас нэлийн хүч хийж ажиллаж байгаа юм байна. За энэ их сонин. Монгол пассворттой хятад иргэн Оросын хил дээр баригдаж байна гинэ. Монгол улсын гадаад пассворттой. Энэ бол бүр дэлхийг хэрцэн нөхөр байгаа байхгүй. 24 цагийн сайт дээр гэж. Энэ мэрэгжлийн байгууллагууд энэ пассвортын хилтэс бас одоо үйл ажиллагаанд хяналт тавьж ажиллахгүй бол бүгдээрээ тийм биш баг. Нэрсэр улсууд чинь ажлын одоо хариуцлагагүй байдлага юм уу? Эсвэл одоо янз янзын ашиг сонирхолд хөтлөгдөж гин үү? Иймэрхүү үйлдэлүүд гаргаад байдаг нь болж байгаа мүү гэдэг асуудлыг бодолцоорой гэж. За багнуурын уурхайд хятадууд эзэн суухнэ гэд миний яриад байгаа асуудал чи өнөөдөр яг албан ёсоор 24 цагийн сайт дээр тавигдсан шүү. Их сурвалж нь. Сайтын иргэд үзэгчд бас асуугаад байгаа шиг байна. Иймэрхүү мэдээллүүдийг би бас өнөөдөр нэг товчлоод хүргэчих гэсэн бодол байгаа юм. За 60 тэрбумын толгойлогч улсын хурлын дарагт нь хариуцлага тооцчихвол хойш нь гайгүй болох юм болов уу гэж бодох юм даа л гэсэн байна. Эрүүл мэндийн хөнгөлөлтөө эмийн сангаас эм авдаг байсан юм аа. Он гарснаас хойш авч чадгаа боллоо. Хороогоороо өгдөг байсан одоо бүр голдохгүй юм аа. Энийг яах вэ гэсэн байна. Бензиний үнийг хизээ бууруулах вэ? Өдөр хоног өнгөрсөөр хараа суусаар байх уу? Бас колонкуудыг шалгаад өгөөч. Дутуу шахаад байна уу? Эсвэл муу бензин шахаад 80-92 зараад байна уу? Эсвэл хольц зараад байна уу? Ард иргэд анхаараач гэсэн байна. Улсын хурлыг буцааж татдаг болгомоор байна. Ард иргэд сонгосон юм чинь эргүүлэн татах хариуцлага үүрүүлэх хэрэгтэй байна. Жирийн албан хаагч нарын халддаг мөртлөө өөрсдөө дархлагдсан хүмүүс байх юм аа л гэсэн. Сэтгэлүүд ирж байна. За найруулагч дохио өгöd байна. За. Бас нөгөө Мартин 8-ны баяр гэж юм дөгчихсөн реклам нэмэгдчих. Ганцхан захиа жижиг юм. Сайн хоёроо Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт хоолтын давааны урд баригдсан хятадын цементийн үйлдвэрээс цемент авахар очиж байгаа том машинтай ухамсар дорой чэнж нар Улаанбаатар хотоос янз бүрийн хог ачиж очоод эрүүл цэвэрхэн хаа дуртай газар асгадаг боллоо. Зарим хогийг мал идэж үхэж байна. Нутаг ус минь хогийн цэг болох нэ таминэ. Зөв хүний үйлдэл нүднээс далдаж зүв байдаг гэдгээ Наранбаатар гэдэг иргэн утасныхаа дугаарыг бичээд илгээсэн. Энэ захиа. Энэ нөгөө хятадын цементийн үйлдвэр чинь. Ийм муухай балиар болчихсон хяналт. Эндээс цемент авах гэж очиж байгаа машинууд хоосон яваад яах вэ гэд энэ аж ахуй нэгж байгууллагуудын барилгын компаниудын хогийг ачиж очоод тэгээ зүгээр ингээ хээр асгадаг энэ. Ингээ асгах зүгээр ингээд энэ одоо энэ чинь цаана төв зам явж ш засмал. Энэ харагч байна. Ийм болгоцсон асуудал байна энэ Төв аймгийн Сэргэлэн сумын дарга удирдлагууд бас энэ тал дээр хяналт тавьж ажиллахгүй бол нутагч хогийн цэг болж байгаа юм байна. Иргэд чинь санаа зовж байхад энэ эрх үгийн албан тушаалтнууд нь ингээд ерөөсөө нэг юм илжиг шиг байж идгийг нэг ерөөсөө ойлгохгүй байна. Иргэд нь өөрсдөө нутаг усныхаа төлөө ингээд чадхаараа тэмцээд дуугараад Төв аймгийн Сэргэлэн сумаас ирлээ гэж надад уцаар ярьж байгаад өгч байгаа шүү дээ. Чамд бүр авчирч өгье гэж зорж ирсэн юм а гэд ингээд явж байгаа юм. Тэгээд бас нэг жоохон тийм их оронч үзэлтэй нэг жоохон нэг нутаг нугаа гэсэн бодолтой баймир байна шүү дээ. Даргын суудал чинь зөвхөн одоо ашиг олохын төлөөх суудал биш юм шүү дээ уг нь. За ингээд дүндэрлэх. За тэгээд. За. Мегмар гарагийн Монгол комментэд нэгдсэн нийлсэн үзэгч та бүхэнд баярлалаа. 18 цаг 45 минутад нэвтрүүлэг өндөрлөх болж байгаа юм байна. 5 гараг 18 цаг тэгдэг минутад
энэ энэ дээрээс эргэж нэвтрүүлэг маань хүрнэ. Өөрийгөө хэлье баялаа. За. Монгол комментэд нэгтгэцгээе. Хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө өнөр аваарай. Хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө өнөр аваарай. Unitel. Супер ээж байхын нууцчаар сайн жимс ногооны йогурт. Стрипсис хоолны өвдөлтийг